За дахиад нэг баяр өргөчээ да. За гол авсанд баяр өргөе. Хайртай шүү гэж хэлмээр байна. Аяар өчтөн штэ. Эдгээр бол чигээр хэлдэг байхгүй та. Энэ монгол хэлэндээ боо. За challenge-ийн 7 дахь өдөр, 4 дахь өдөр байгаа. Sky Office-ийн лист хурал дээр хөрөлцөн ирэх гээд явж байна. Энд бол одоо маш олон агентууд өөр юм зарж борлуулж байгаа. Үйл хөдлөхүүдэд танилцуулдаг, бие биендээ сурталчилдаг, хамтарч дийл хийхин төлөө бас мэдээлэл түгээдэг юм гоё уулзалт дөрөв өдөр болгон болдог байгаа. Ойногоор орж гинөө. Бас хүтэн биш үү те. За өглөөний мэнд. Сайхан амарлаа. Сайн уу найзаа? Өглөөний мэнд түмэгч. Яг үстэй. Бичиж байгаа штэ. Нэрээ юм уу? Нэрээ. YouTube-ээс өөрийгөө үзээрэй. Аа. Аа, бас энэ бас хоргон томорчжээ те. Энэ чинь ийм- Офс дээр хоргон томорчжээ те. Шууд зайлуулна те. Энийг яаж хийж яхад те. Скайх дөрөж авна шүү дээ. Аа. Энэ бас хоргон томорчжээ яана хийж удаас. Тэсээ авчилсан чи. Бадарх юм байна. Өөдөнд оруулахгүй юм Энэ шүү утас дээ. тогтохгүй мэн гэдэг. Тэгээд бол Э, өглөөний мэнд. Аяар өчтөн штэ. Эдгээр бол чигээр хэлдэг байхгүй та. Энэ монгол хэлэндээ боо. Шууд сайн ойлгоо. Аа. Гадаадд олон жил болсон юм да тий. Энэ штэ. Энэ хамгийн ихний влог нь. За дахиад нэг баяр өргөчээ да. За гол авсанд баяр өргөе. Нара. Манай баскагч хийж авчирдаг хоол. Яаралтай, хуралтай, завгүй үед баскагчийн хоолоор л амьдарч ин да. Хуралдаа суучлаа. Одоо гэрээр жимнуудаа аваад жимдээ очино. Видео хэвлэлгүүнүүдийн ажлуудаа хийн. Листүүдээ идэвхжүүлнэ. Ажил их байна да. 2025 оны 1 сарын 9. Өнөөдөр challenge-ийн 7 дахь өдөр. 5 дахь өдөр болоод 6 дахь өдрийн видеогоо эвлүүлж дуусаад YouTube руугаа upload хийгээд дуусч байна. Одоо орж фитнесээ хийгээд өнөөдөр дуусгах нэ. Маш олон ажил амжуулсан. Сайхан өдөр байлаа. Өөрөөрөө бай, мөрөөрөө бай, даруухан бай, залуу хүн байж, өөрөөрөө бай, мөрөөрөө бай, даруухан бай, залуу хүн байж, humble, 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 oh be humble, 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 oh be humble, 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 oh be humble, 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 humble. Одоо би shy, даруухан бай, but don't be shy. Өрөөрөө мөрөөрөө, зөнгөөрөө мөнгөөрөө араа би дай. Бодлтгүй бодол минь шулуу, шулуудаж ятгсан жолоо. За challenge-ийн 7 дахь өдрийг дасгал хийж дуусгах чинь. Тэгээд ажлын ачаалал, онцлог за мөн ажлын тухайн өдрийн одоо хуваарлтаас цагийн менежментээс хамаарат өглөө болгон өдөр орой гэдэг одоо янз бүрийн цагууд дээр фитнесээ хийж байгаа. Тэгээд одоо яг challenge-ийг эхлүүлээд 7 хоног байгаа. Эхний өдрийн бичлэг бол нэг маш хэцүү байсан. Их хүнд даваа. Тэгээд тэр тухайн бичлэг дээрсээ хэлжсэн. Тэгээд эхлэл гэдэг бол альва ажлын 50% гэдэг. Тэгэхээр яг үнэндээ яг тийм 50% байд юм байна. Яг гэвэл эхний өдөр нэлээд айцтай, санаа зовсон байдалтай, нэг тийм сонин мэдрэмжтэй байсан бол за бичлэг оруулаад ингээд 100 өдрийн challenge өөртөө зарлалаа хин нэгэнд гайхуулах гээгүй зөвхөн өөрийнхөө төлөө өөрийгөө бас өөрчилж үзэхийн төлөө ингээд орлох гэж байна гэд постод оруулсан чинь найз нөхдөд хүмүүс таних хүмүүс ч гэсэн бас тодорхой хэмжээгээр дэмжсэн, комент бичсэн, чат бичсэн. За мөн зарим хүмүүс аа яг чимааг ороод бас урам авлаа тий нэг 100 өдөр бас өөрийгөө сориод үсгэсэн гэж бодлоо. Харалдаад үзье хамт фитнес чинь бүртгүүлээ явъя гэсэн хүмүүс бас гарч ирж байгаад мөн амар маш их баярлсан. За тэгээд бичлэг их урам зориг гэх зүйлийг бол тухайн хүмүүсээс авсан. Тэгээд тэр хүмүүсээ бүгдийг нь хайртай шүү гэж хэлмээр байна. Тэгээд 100 өдрийн дараа л миний бие галбирт өөрчлөлт гарах байх мөн амьдралын юм их дадал тодорхой хэмжээний дадал үүсээд бий болоод тэгээд өөрчлөлтүүд орох байх гэж бодож байна. Одоохондоо бол яг хэдийг маа хийгээл явж байна. За, ингээд бичлэгүүдийг үзэж байгаа хүмүүс бүгдэнд нь баярлалаа. Subscribe дараарай, like дараарай, comment бичээрэй. Өөрийнхөө боломжоор минут өгөхгүй хугацаатай хэдэн секундыг зарцуулаад дэмжиж өгөөрэй гэж хүсье.